Гүй ойлгомжтой. Тойроо суусан. Эвгүүд тойроо суугуулсан жийсэн маш гоё мэдэрсэн. Зүрхөө шахаад явцсан. Зяа ах вэ. За ингээд домогт бүх Александр Васильевич Медведин Гран При. За өмнө нь таарч байгаагүй нэр. Өмсөө өмсөө 4 оноо. 4 оноо дэлхий. Жогон тактикийн алдаа гарлаа л да. Тэгэлгүй яах вэ? Хүрлэн дав Харир Рамин Гран Прийн хүрлэн. Хүн 2 настандаа бөмбөрлөс нэрээ тасалж байна. Ийм бага. Хоёр техниктэй. Жилт болоод өмнөх тэр 2005 онд анх цогтлолрын их шаргал гавьд эмгтээчлөөд хин дэлхийн анхны медалийг авчирж байлаа. Тара сусан тара сунгуут нь жийсэн галагдчих байна аа монголчуудад даруулж байна 20 дугаар зөний манлаа шүүгч адуучин бас үнхээр гоё ярилцлаа спортын мастер мэрэлтаа тэр яалч болохгүй мэдрээд байгаа мөрт мөрчлээ алдчих аа баа шахсан яг шудраг үннийг хэлээ шудраг үннийг хэлгээд өдгөөгийн монголчуудад